Дунгааны дээрэмчтэйг явгалж орхисон халахын сайн ир Жунаан цог бадрах. Жунаан цог бадрах нь бидний сайн мэдэх захиур төмрөөр жишшүүл бараг л түүний өвөө гэгтгэр хүн байсан гэгдэг. Тэрээр яг хэдийд хаан төрсөн тодорхойгүй ч 1908 оны үед Ховдын амбаны шоронд 72 настай байхдаа 3 амбан шарын хэрэгт сэрдэгдэн бүтэн 3 сар суухтаа нэг ч үг хэлж улайлгүй тас гүрээсээр судлагдж байсан гэдэг яриа бий. 1860-аас 70 оны хооронд Ховд улаастай амбаны заргачийн төшмөд болон 15-ны цагдаа нарын үг хэлийг барж үс гэцгийг сэгсэтл нь хээр онолж байсан зартай сайн ирсэнийг болох түүний уг гарлыг хөөгөөд үзэхээр өнөөгийн Хөвсгөл аймгийн Түнэл хавцаа очих юм уу? Эсвэл булганы уул алтаадын голынх юм шиг бүдэг бадаг хэдийн янзын хувилбар яриа гарч ирж байгаа үлээ. Ямар ч байсан хангаан нуруу Хөвсгөлийн тайгаа уулзар хавцаа эдрийн голтой холбоотой болох нь тодорхой мэдрэгдэж байгаа юм. Хулга нацаг хэмээх шилийн сайр бас хүү алдартай бүхийн тухай нэгэн ярианд Сэлэн мөргийн хөвөнд хонож байсан дайчин Жоновангийн хошооны бөхчүүдийн мордыг өглөөс эрэхтэн Жунаан цог бадрах дуугаад аваад явчихсан тухай яриа гардаг үлээ. Хошооно энэ нь үүнийг мэдээд араас нь хөөцөлдсөөр арай гэж нэг юм барааг нь олж хараад эдрийн голын хөвөөнд айлын гадаа мордыг нь хасчихсан нэрмэл арх халаалгас шигээ ууж багт нь очиж барьсан тухай энэхүү амын ярианд гардаг юм. Жунаан цог бадрах нь Манж амбаны хууль Монгол газарт эд хүчтэй ноёрхож байсан тэр цаг үед баруун урагшаа гарч хазаарг үлгэх дуртай хүн байсан нь түүнтэй холбоотой яриануудаас тодхон мэдрэгддэг үлээ. Засагт хан, Сэцэн хан, Түшээ хан аймгийн ирчүүдийн дийлэнх нь Савл хийвэл хар дэл Жанжин бэсийн хурдан удамтаатуу Манжи хааны сөрөгчийн хошуу болох Дарганг тийшээ хазаарг үлгээд явсан тухай нэр холбогддог болоо. Харин Жунаан цог бадрахын төвөөж авсан сураг нь гол төлөө, баруун хязгаар, сагсаан гол, толб нураас цаашаа бүр Кашгар, Яркендийн хар зах, бар хөл, цонжийн зах, хөх нуурын хойд блээс дуулддаг байсан гэдэг. Нэг үгээр хэлбэл тэрээр баруун аймгийн шилийн сайн эрчүүдтэй гар нийлэн Шинжааны нутаг руу гарч тэндээс адуу хөөн ирж халахтаа шингээдэг жинхэнэ их хөлийн нэр байсан нь тодорхой байгаа юм. Гэхдээ түүний баруун хязгаараас хөөж ирсэн өндөр том биетэй зэгзгэр цээжтэй морд зүүн хязгаарын сайн байсын хүрээ баргын нутаг руу ч гарч зарагддаг байсан гэх яриа бас бий. Тэгэхээр Жунаан цог бадрах нь яах аргагүй Монголын баруун хязгаараас зүүн хязгаар төртөл хүлгийн шандаас хүний шөрөмсийг шалгаж явсан зартай сайн ирсэн нэг байсан нь илт болж байгаа юм. Түүнтэй холбоотой олон яриа байдгаас хамгийн зартай нь 1870 оны үед манай улсын баруун хязгаараар цөмрөн орж ирж бараг л улаастай хүрэх төгсөн Дунгааны хасаг дээрэмчтэйг завхан голын хөвөөнд явгалж орхисон тухай яриа билээ. 1870 онд Манжи хааны эзэмшилд байсан Шинжааны хойд нутагт Дунгааны босогчд хэмээх Киргиз, Казак, Туркмен нийлсэн томоохон бослог гарч сүүлдээ дийлдэхээ байгаад дээрэмт тонуул хийхээр Монголын нутаг руу цөмрөн орж ирдэг болсон гэдэг. Дунгааны дээрэмчид их олуула бараг л 15,000 хүнтэй байсан учраас Ховд хотдох Манжи амбан хэрэмнээсээч толгоогоо цохуулгалгүй дотор нь бүксээр амиа аван үлдэж байсан гэдэг. Мэдээж Дунгааны дээрэмчид үхэр буугаар зэвсэглэж 5,000 зэргээр сахиулсан Ховдын хэрэм рүү дайрахыг уртал болгосонгүй. Тэд Монгол улсын гүн рүү цөмрөн орж замдаа тааралцсан айл амтны эд агуурс мал хөрөнгийг дээрэмтэнд цөлөмсөөр улаастаа руу арчжээ. Харин энэ үед халахын Түшээ хаан болон Сэцэн хаан нарын цуглуулсан 6,000 зэрэг тэдэнтэй тултахаар улаастай орчимд цуглараад байсаач. Дунгааны дээрэмчид улаастай хотод ойртон ирж төр зуур буудлаад маргааш нь давтлахоор шийдэж одоогийн Завхан аймгийн Цагаан архан сумын нутгаар урсах Завхан голын хөвөөн дээр яраатал түүдэг асаан сүрийг үзүүлж хонсон байна. Гэвч тэдний өглөө босоход агт мордын тэн ахсан байхгүй. Адуу манаж байсан 3 зэрэг нь амандаа алчуурч хөлчихсөн модноос өлгөөстэй сарвганаж байсан гэдэг. 15,000 дээрэмчний унаж авсан хүлгийн тэн ахс нь алга болсон гэхээр 7,000 шахам адууг шөндөлөөр хэн нэг нь хөөгөөд явчихсан гэсэн үг. Явган нүцгэн голдуу хоцорсон дээрэмчид улаастай хот руу давтлах санаагаа орхиод алтайн зүг хөтлөхөд араас нь Түшээ хааны зэргүүд нэхэн хөөсөөр өнөөгийн хасаг тайрхан хэмээх ууланд хөө оруулж хяар зогсон гэдэг юм. Харин завхан голын хөвөөн дээр 15,000 дээрэмчнийг явуулж орхисон этгээд нь халахын зартай сайр Жунаан цог бадрах байсан гэдэг. Тэрээр гар ганцаг нийлсэн 3 сайн нөхрийн хамт шүн сэм ирж харуулуудыг нь эд бад хийгээд адууг нь чимээгүйхэн босгоод туугаад явчихсан тухайга өөрөө хожим ярьж байсан гэдэг.
Жунан Цагбаатарын энэ үйлдэлээс сэдвлэн зохиолч Лодо Дамба, тунгалаг Тамир Романда, захиур төмөр цагаантны генерал Бакичи актыг хөөжирдэг үйл явдлыг оруулсан ч гэж ярьдаг юм. Жунан Цагбаатартай гар нийлсэн 3 сая эрийн нэг нь мөн л халах дөрөв шав тав далдарсан уурга дампил хэмээх засагт хааны сайн эрсийн нэг байсан гэдэг. Хамгийн гол нь Жунан Цагбаатарх уурга дампил нарын сайн эрс Дунганы дээрэмчдийг завхан голын хөвөн дээр явгалахдаа муусан амьтдыг эх орондоо алхамч гიშгүүлэхгүй алан тална гэсэн урай лоозон хашгирч сүрийг үзүүлээгөө бөгөөд акт морьдоо шүн цөөхүүнээр мануулдгийг нь анзаараад чимээ нэргүүхэн очиод туучсан байгаа юм. Эндээс тэдний ажигч гархаа байдал мөн даруй төлөв зан анзаарэгдэж байгаа билээ. Дунганы дээрэмчдээс салгаж авсан 7,000 адууны зарим нь богдын санд орж дийлэнх нь халахын нутгаар тараагдсан гэдэг. Шилэгдэж үлдсэнийг нь өвөр Монголын Ордос хошууны ноёд баядад худалдан алт мөнгө болгосон гэдэг яриач бий. Манжи хааны хатуу заасан захирагдaltaгүй хүлэг морины дэлэн дээр салхи шиг хийсч гал шиг дарцаглан бадарч эгзэгтэй цагт эх орон ард түмнийхээ төлөө эрслэн босч явсан Жунан Цагбаатартай холбоотой өөр нэг баримт байдаг нь 1880 оны үед Шинжааны цөлийн дээрэмчин Аскаскар буюу талын хар чон хэмээх нөхөртэй холбоотой домог гэмээр яриа юм. Шинжааны цөлийн дээрэмчин Аскаскар нь Турфанаас хөөжирсэн Томск маягийн морьдыг Жунан Цагбаатарын гараар дамжуулан Бээжин рүү оруулж өвөр Монголын удаа бинт зэрэг томоохон баячуулд зарж ашиг болдог байсан гэх хитмээргүй яриа бий. Тухайн үед сайн эрсийн хазаар гүйлгэн хөөж дамжуулдаг нутаг нь халахад 4 өртөө буудалтай байсан гэхээр энэ яриа оргуу биш байж болох юм. Баруун хязгаарын сайр Жунан Цагбаатарх Турфанаас гаргасан урт хөлттэй өндөр биетэй Томск морьтой өөрөө хөтлөн халахын нутгаар хөндлөн голд дамжаад өвөр Монголын нутгийг дайран гарч Бээжин хүргдэггүй байсан ч байж болох юм. Тэрбээр Томск морьдыг засагт хааны нутагт ламын гэгэний хийд дээр авчирхад тэр хавийн нэгэн сайн ир уг морьдыг тосч аваад цааш нь авчивсаар дарган гавцаа нэгэн сайн ирд дамжуулдаг цаадах нь хил давуулан өөр нэг сайн ирд шилжүүлэх зэргээр нүдэнд харагдаж үзэгдэхгүй шахам хурдан алга болгодог байсан байж мэднэ. Ер нь ч ийм өртөө улааны сүлжээ сайн эрсийн донд байсан гэдэг. Баруун аймгийн өгчүүдийн дунд үлдсэн яриагаар бол Жунан Цагбаатарх нь морин дээрээ хөндлөн сууж явхдаа хөглөрсөн том хөх хад шиг харагддаг тун сүрлэг ханхар том буйтай хүн байсан гэдэг. 1870 оны орчим Кашгар хотноо баригдан Манжи амбаны 9 эрүүшүүлтэнд ороод ажирлагууд аван гарч ирсэн энээр хаяа нэг барилдчихдаг. Ер нь хэн чарсан бүх гэж андуурмаар хангаа шиг сайхан ир байсан гэдэг юм. Тэрбээр 1870 оны ихээр Элдэнбээлийн хошууны наадамд дугур аваргыг эд гарч ирж байх үед хазаар гүйлгэж яваад тэнд төр саадсан тухай нэг яриа бий. Дугур аварга тухайн үед 10 засгийн наадамд анх удаа үзүүлж заан цол дөнгөж авчихсан хүн амьтанд нэг их танигдаагүй байж энэ үед Жунан Цагбаатарх өөрийгөө дөрүүд далайн хааны Цагбаатарх заан хэмээн бичүүлж барилдаад таарсан учраа болгоно төвөггүй орхиж явсаар үзүр төрөнд хурж алдарт дугур аваргатаа анх удаагаар зөрүүлжээ. Дугур аварга түүнтэй нэлээд удаан ноцолдож байгаад гутлынх нь баглаа уяа тайлагдсан мөчийг ашиглан ганцхан дэвхтээд гэдэрэг нь харуулсан гэдэг. Хожим нь дугур аварга даншигын цуутай бүх болчихсон хойно баруун аймгийн бөхчүүдээс дөрүүд далайн хааны Жунан Цагбаатарх заан гэж ямар хүн байдаг вэ гэж асууж сургалсан гих бөгөөд нөгөөдөл нь тэр чинь бүх биш шилийн сайр байхгүй юу гэж хариулж байсан гэдэг. Нэгэн цагт халах дөрөв шав таваар тогтохгүй зүүн гарын хаант улсын буурийг тонгочуулж цөлийн сайн эрчүүдтэй уялдаа эхлэхэ тогтоож уурганы үзүүрээ алтан уулнаас цагаан хэрэмний цаад талд хүртэл сунгаж явсан ар халахын сайн эр Жунан Цагбаатарх нь 1911 онд Богд хаант Монгол улс мандран бадрах үед 75 настай өвгөн хан хөхийн өвөр билээр нутаглаж яваад өөд болсон гэдэг. Бүх хулгайч гэж соллуулж явсан хулгар нацаг. Түшэт хаан аймгийн Дайчин вангийн хошуу өнөөгийн Булган аймгийн Хариат улсын арслан хулгар нацгийг шилийн сайр явсан гэдгийг мэдэхгүй хүн ховор үзээ. Тэрбээр бүхийн хувьдч тэр шилийн сайрын хувьдч тэр баялаг намтартай багтамд орсомжтой хүн. Түүний ач дэлгэрэх эдүгэ Булган аймагт амьдардаг бөгөөд саяхан тэрбээр Улаанбаатарт ирэхдээ өвөг эцгийнхээ тухай инхүү хөөрнсөн юм. Би Булган аймгийн уугуул хулгар нацаг авахтай очир дамзангийн дэлгэрэх гэдэг хүн байна. Өвөөгийн овгийг юу гэдэг байсныг сайн мэдэхгүй юм. Би өвөөгийнхөө бараг хараагүй л дээ. Харин эмээгөө бол харсан. Эмээг маань Бат гэдэг байсан. Нилээн бие томтой хүн байлаа. Намайг баг байхад цуг байдаг байсныг муухан мэддэг юм.
Миний өвөө хулгар нацгийг 1910 хэдэн онд 60 эдтэй өөд болсон гэж ярьдаг. Ардын хувьсгалыг үзэж чадаагүй юм билээ. Барилдааны зах цух нь Монголын түүхэнд тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Өвөөг манд суута шилийн сайр болохоор барилдах гээд очиход засуулууд бүх хулгайч салдаг байсан гэдэг. Өвөө маань даншгийн наадамд барилдчихдаг. Төрүүлээ гэвэл төрүүлчихдэг. Өөр хүнд унаад өгье гэвэл унаад өгчихдэг гүндүүгээр байсныг дээр үеийн хүмүүс дурсдаг байлаа. Даншиг болон 10 засгийн наадамд ирсэн бөхчүүд хулгар нацаг өвөөгөөс маань их хэмээдэг байж. Тиймээс өвөө маань 3-ын даваанд ам авах үеэс эхлээд бөхчүүдийн майхан хэсч шин цол гордож байгаа дөмөгхөн бөхчүүдээс "За дүүгийн алдар хинсэн билээ" гэж асуудаг. Цаад хүн нь нэрээ хэлэхэд "За сонслоо. Дараагийн даваанд ах нь чамайг хүртчихье" гэж айлгадаг байж. Цаад хүн нь айхын эрхэнд өвөөг наатам жоолноос нууцгаахан дагуулж холдуулаад "Та намайг битгий аваач" гэж гуйх жишээтэй. Харин өвөө маань "Өгөхөл юм мэдэндээ. Шилээ булгаач хулгар нацагт ямар сайн нэр байх биш. Ахиухан юм өгвөл ах нь чамайг авахгүй ч хойш мэднэ" гэдэг байж. Энэ мэтээр 3-4-ийн давааны үед шин залуу бөхчүүдээс баах юм цуглуулж аваад 6-7-гийн даваанд ёстой л хэн нэгэн бөхөд жинкнээсээ бууж өгөөд начин юм уу харцах төрүүлдэг байж. Тийм ч учраас өвөө маань томоохон наадамд төрүүлж байсангүй. Тэртээ тэргүй ард олонд шилийн улгаач гээд цоллуулчихсан болохоор наадамд төрүүлж тэгтлээ алдарших сонирхолж байгаагүй бололтой. Нэг удаагийн хошуу наадамд өвөө маань нэг залуу бөхтэй үзүр төрөнд үлдэж тэгээд түүнтэй барилдахаас өмнө майханд нь орж байдлыг ажиглалтал тэр залуу бөх "Нацаггүй. Та бол тэртээ тэргүй ард олны дунд нэртэй хүн. Энд наадамд төрүүлсэн ч нацаг, төрүүлээгүй ч нацаг. Харин би бол нэрд гарах гэж ядаж яваа залуу хүн. Та надад буугаад өгчих" гэд 50 лангийн бүү дээлийн хуй торохтой барьсан гэдэг. Өвөө түүнийг нь гардаж авснаа. "Уг нь эзэн ноён намайг энэ наадамд заавал төрүүлнэ шүү гэж загсан юмсан. Улаан цай буугаад өгчихвөл намайг банцдах байх та. Тэгэхээр би эхлээд хэд хэдэн удаа халж туйлсан дүр үзүүлээ. Харин чи сайн тогтоон шүү. Тэр үед намайг хутгachаарай" гэж загсан байгаа юм. Ингээд хоёр бүх барилдах болж өвөөч хэлсэн ялсаараа халж туйлсан дүр үзүүлсэн байна. Тэгтэл цаад бүх нь өвөөгийн туйлах дүр үзүүлснийг тогтоож чадалгүй унчихсан гэдэг. Наадам тарсны дараа залуу өх "Та надад бууж өгнө" гэж амлаад шан харамж аваа өстэй гэж гомдол мэдүүлэхэд өвөө огт тоосон шинжгүй. "За дүү минь эхлээд ахыхаа хэлсэн үгийг санчих. Би туйлсан дүр үзүүлнэ гэж чамд сануулсан байхаа. Харин чи өөрийнхөө муугаас болоод миний халж туйлахыг тогтоож чадсангүй. Ирэх хүний ганц хоёр халааг даахгүй байж миний дүү наадамд төрүүлэх тухай бодож болохгүй. Ам бол ам. Ах нь авдаг юм авчихлаа. Чи ч өгдөг юм өгчлөө" гэсэн гэдэг. Өвөө маань их том биетэй ямар сандал өнгөрсөн хойно нь цээжинд нь чоног өлгөлж байсан гэдэг юм. Нэг удаа өвөө маань говийн наадамд барилдах гээд явж байтал замд нь нэг айл тааралдаж яваад ортол нэг их том биетэй эмэгтэй хүн байж "Хаа хүрч явна вэ" гэж асуухаар нь өвөө говийн наадамд барилдах гэж яваагаа хэлсэн байна. Нөгөө хүүхэн "Наадам 7 хоногийн дараа болно. Хоёулаа хамт явъя" гэхэд өвөө "Би төрүүлээд очих ёстой" гэд явахаар болж. Тэгээд удаг дээр нь очиод морио орслох гэсэн чинь амыг нэг их том автгай чулуугаар тагалчихсан байж. Өвөө тэр тагийг авах гэтэл хүчирсэнгүй. Тэгтэл нөгөө эмэгтэй хурч ирээд худгийн амнаас автгай чулууг өргөж холдуулаад "Ээч аавас та хол газараас наадамд барилдах гэж явдаг эмэгтэй хүний өргөө тавьчихдаг. Энэ өхнийг өргөж чадахгүй байж барилдах хэрэг байна уу та" гэх зэргээр яжлаад хоцорсон гэдэг. 7 хоногийн дараа наадам эхэлж өвөө маань нэгэн даваанаас эхлээд барилцаар байгаад үзүр төрөнд үлдсэн байна. Тэр үед бүхийн зодог шуудаг өнөөгийнх шиг задгай биш битүү ажилтай. Өвөө маань үзүр төрөний бүхтэй зодоглох гээд очтол нөгөө худгийн амсар дээрээс хавтгай таг өргөж тавьсан хүүхэн зогсож байсан гэдэг. Тиймээс өвөө түүнтэй барилдалгүйгээр өөрийгөө давсанд тооцоод хошуу ноён дээр дэвээд атсан байгаа юм. Яагаад барилдсангүй вэ гэхэд нь эмэгтэй хүнийг толгой дээрээ гаргасан хошоо нутаг танахаас өөр байдаг юм уу? Би эмэгтэй хүнтэй барилдахгүй гэсэн байна. Тэгтэл хошуу ноён шууд зарлагдаад өвөөг маань шоронд тарчиж үзүр төрөнд үлдсэн тэр бүхийг хошууны ард иргэд эмэгтэй хүн гэдгийг өмнө нь ерөөсөө мэддэггүй ажилтай. Тиймээс яав ий болоод явчихж нөгөө бүхийг эм алин болохыг мэдэх гээд баахан асуудал үүссэн юм байгаа биз. Тэгээд эмэгтэй болохыг нь мэдснээр хошуу ноён хулгар нацаг гэдэг тэр бүхийг шоронгоос гарга гэж зарлагдаад оронд нь нөгөө том биетэй хүүхнийг хийчихсэн байгаа юм. Тэр хүүхэн шоронд орохдоо "Нацгаа чи намайг эндээс гарахад тус болоорой" гэсэн чи өвөө маань юуч дууралгүй гараад явчихсан гэдэг. Хойноос нь нөгөө хүүхэн
Чиний цээжинд чоног өлгөлөх юм байна да гэж хэлээд хоцорсон гэдэг. Хожим үнэхээр л өвөөгийн цээжинд чоног өлгөлсөн байгаа юм. Болгон нутгийн дээхэн үеийн хөгсчүүлч хулгар нацгийн цээжинд чоног өлгөлсөн гэж ярьсаар ирсэн. Болгоны хангал сумын ойролцоо хөх өндөр гэдэг газрын баруухан талд цогцыг нь тавьсан гэдэг юм. Тэгсэн хэд хоногийн дараа цээжинд нь чоног өлгөлсөн арга ясн алга болчихож борин тэрэгний мөр гарчихсан шарлийг нь начаад явчихсан байсан гэдэг. Баруун зүгтэл явчихсан гэж манай аав ярьдаг байлаа. Аав маань хулгар нацаг өвөөгийн хамгийн том хүүхэд нь аавын дүү очир барилддаг байсан. Нөгөө хоёр дүүн бүх болоогүй. Аав маань харин Булганы наадам Сэлэнгэ аймгийн баруун бүрэнгийн наадам зэрэгт ноцолдож байсан аймаг сумын цолтой хүн. Хулгар нацаг өвөөг шилийн сайр байсан гэдгийг эмээ маань ярьдаг байлаа. Өвөө чинь богцонд аргамч хийгээд л гардаг. Тэгээд олон хоног сараар явдаг. Баруун тишээ гарахад зүүн талаас орж ирдэг. Зүүн тишээ гарахад баруун талаас орж ирдэг. Ирэхдээ нөгөө л аргамчтай богцтойгоо ирдэг байсан. Холоос туусан адуу малаа замдаа ядуу ардуудад тараачихдаг байсан гэж ярина. Өвөөх ингэж олон хоногор яваад ирсний дараа хошууд амгийн газраас хүмүүс ирээд бариад явчихдаг байж. Дандаа хошууд амнуулж хулгай хийдэг байсан байгаа юм. Тэгээд замдаа тараачихдаг. Өөрөө тийм баян байгаагүй юм гинлээ. Цайны сууны ганц үнэтэй хідэн хоньтой унааны хідэн морьтой л байж томоохон хулгай хийгээд ирэхээр нь хошууны тахрууд бариад явчихна. Хошууны наадам төхөөд ирмэгцэн өвөө маань манай хошууны наадмыг гадны бүх авах гээд байна. Би барилдаад наадмыг чинь авч өгье. Хэрвээ төрүүлж чадахгүй бол толгоогоо тавья. Төрүүлж гэмээр би судлагдаад явъя гэж амладаг байж. Хошууны наадам бол төвөггүй төрүүлдэг байж л дээ. Тэгээд л ийм том ам гарч байхгүй. Харин даншиг наадмаас бол арслан золол авсан байдаг. Авраг болоогүй. Уг нь авраг цолыг үлхэн авах байж л дээ. Ер нь авраг болж байсан гэдэг юм. Даанч шилийн улгааж байсан. Тэгээд шоронгоос гарахын тулд толгоогоороо дэмчэн тавьж дөрүүлсэн зэргээс нь болоод авраг цол өөгүй юм гэдэг. Албан ёсоор авраг цол хүртээгүйч гэлээ аврагын хэмжээнд барилдаж дөрүүлээд нөгөө л шилийн улгаач гэдгээрээ тавигдаад явчихдаг байж. Харин авраг болоогүй үедээ бөхчүүдээс дандаа хээл хахуул авдаг байж. Олон хоногоор нутаг хошууд амнан адуу хөөж яваад ирэхдээ гэртээ адуу малтай ирж байхыг нь үзээгүй гэж манай эмээ ярьдаг байсан. Намайг уг нь хулгар нацгийн шиэрийг хатаах бүх болно гэж эмээ маань ярьдаг байсан юм гинлээ. Гэвч би барилдаачгүй. Манай Булган аймгийнхан шилийн сайр сайн бүх гэдгээр нь хулгар нацаг өвөөг их хүндэлдэг юм. Гэхдээ хөшөө мөшгөөр нь босгоогүй л байна. Харин улсын арслан хулгар нацгийн залгамж халааг авсан ардын хувьсгалын үеийн аваргууд бол Булган аймгаас нэлээд хэд төрсөн. Булган аймгийн хангал сумын нутаг Улаан толгойн хойхон талд хуучин ламын хийдийн бааз гэж байсан газарт өвөөгийн өргөж тавьсан термин чулуу гэж байдаг юм гэсэн. Одоо манай нутагт Өсөх баяр гэдэг өндөр настай хөгшин байгаа. Энэ хөгшин нодон жил надтай уулзаад "За хүү минь чи сайн бүхний удан байна. Улс амьтныг албан ёсоор цуглуулад өвөөгийнхөө өргөж тавьсан чулуу байгаа нутгаар нэг явмаар юм да" гэж хэлж байсан. Энэ хөгшин тэр чулууг нь сайн мэддэг юм гинлээ. Хагас тоон хэмжээндээ 40 см-ийн зузаантай том дугуй чулуу байсан юм гэдэг. Тэр чулуу нь голоороо хугараад нэг нь газар унчихсан байсан гинлээ. Энэ зунаас тэр чулууг нь очиж үзэндээ. Өвөөгийн маань жинхэнээр нь Баян мөнх. Сүүлдээ адуу мал хөөж яваад л хулгар нацаг гэж дуудулдаг болж. Нэг үе бүр хулгар нацаг Баян мөнх гэж дуудулдаг байсан байгаа юм. Өвөө маань мундаг том бихтэй хүн байж завлаад суучсан байхад нь манай аав дүүтэйгээ суган доогоор нь орж гараад л хөөцөлдөж тоглодог байсан гэдэг. 10 гаруй настай байхдаа шүү дээ. 1955 онд байна уу да. Өвөөг маань аврах том бихтэй бүх гэдэг утгаар нь судалж сурвалжлахаар Унгараас баах улс ирсэн гэдэг. Тэр үед аав маань цэргийн госпиталд хэвтэж байж тэгээд Унгараас ирсэн улс аавтай уулзаад Баруун аймаг руу дагуулад явж байсан гэдэг. Тэр үед би жаахан байсан болохоор энэ тухай мэдэх юм алга.